Баярлалаа үзэгчдээ хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжлэн үзэгч та бүхэндээ хүрч байна. Дэлхийн нийтийн хүндрэлтний санаа зовж байгаа асуудал бол техник технологийн дэвшил, уур амьсгалын өөрчлөлтөөс болж гарч байгаа нэг хүндрэл бол хүлэмжийн хий байдаг. Тэгэхээр энийг бууруулахад улс орн болоод мөн хүндрэлтэн бас аж ахуй нэгж байгууллагууд өөрөө хийж байгаа ажлаар дамжуулж бууруулахад хувь нэмрэ оруулахыг илүүтэй эрмэлзэлж байна. Үүнтэй холбогдсон бас Монгол улсын засгийн газар, Японы засгийн газар байгаль орчны яам Монголд үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлийн аж ахуй нэгж байгууллага хамтран өөрийнхөө үйл ажиллагаагаараа дамжуулан одоо хүлэмжийн хийг бууруулахад хувь нэмрээ оруулах гэж байна. Тэгэхээр энэ санаатай, энэ сэдвэлтэй холбогдуулж бас маргааш нэг томоохон арга хэмжээ болвол Монгол улсад болох гэж байна. Бид нэр энэ сэдвийн хүрээнд студид зочио ирсэн байна. Манай студид өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын яамны уур амьсгалын өөрчлөлт гадаад хамтын ажиллагааны газрын дарга Батчаргал өргөцсөн байна. Үлэнэм дүргэй сайхан амарсан уу? Баярлалаа. Тэгэхээр их тулгамдж байгаа асуудлыг хөндөж та бүхэн одоо томоохон одоо үйл ажиллагааг бол маргааш зохион байгуулах гэж байна. Тэгэхээр ерөнхий ойлголт ихлэ та манай үзэгчдэд өгөхгүй юу? За энэ хоёр улсын засгийн газар, Монгол улсын засгийн газар, Япон улсын засгийн газар хоорондын хамтын ажиллагааны хүрээнд нүүрс төрөгч багтаа хөгжлийн түншлэл гэж хэлэлцээр байгуулагдсан байдгийн. Тэрний хүрээнд бол одоо бид яг JCM гэж ярьж байсан Joint Credit Mechanism буюу одоо энэ хамтарсан кредит олгох механизм гэж энэ механизмыг нэвтрүүлээд хүлэмжийн хин ялгарлыг бууруулах үйл ажиллагаа төслийг хөрөнгө оруулах замаар нөгөө талдаа бас кредит ямар хэмжээний хүлэмжийн хийг бууруулж гин гэдгээр кредит тооцож Япон улс, Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүргийн биелэлт нэг талтаа хангагдаад нөгөө талдаа аж ахуйн нэгжүүд маань бас хөрөнгө оруулалт санхүүгийн дэмжлэгийг авах ийм гол үндсэн зарчмаар ажиллаж байгаа. Гүрэн болж өгнө шүү дээ явуулцлын юм тест. Тэгээд маргаашийн үйл ажиллагаатайгаа холбож ярихд бол маргаашийн Кемпински зочид буудлын дээр зохион байгуулагдаж байгаа. Энэ механизмынхаа үйл ажиллагааг ерөнхийдөө танилцуулж энэ ажил маань өөрөө яг цэвэр хувийн хөвшил аж ахуйн нэгжүүдийн оролцоотой тэдний гол норон дээр одоо ирж байгаа ачааллыг хуваалцах замаар зохион байгуулагдаж байгаа. Жишээлбэл хоёр талын хамтаа ажиллагаа гэдэг утгаараа бол Япон улсын аж ахуй нэгж байгууллага, Монгол улсын аж ахуй нэгж хоёр хамтарсан тийм төсөл үйл ажиллагааг зөвхөн дэмжих ийм зорилттой юм. Тэгэхээр гол бэрхшээл бол манай Монгол улсын аж ахуй нэгжүүд Япон улсын аж ахуй нэгж хоорондоо бие бинийг олох одоо яг тодорхой төсөлөө хэлэхэд тэрийг одоо яг хинтээ хамтарч хийх үү гэдэг маань бас нэг бэрхшээл гэдэг бол энийг Японоос одоо манай төлөөлөгчд бас ирж аж ахуй нэгжүүдийн төлөөлөл бас байж байгаа. За Япон улсын байгаль орчны яамны өмнөөс үйл ажиллагаа явуулж байгаа ашигын бас байгууллагууд бас дэмжлэг үзүүлж ажилладаг. Тэр байгууллагын төлөөлөлүүд ирж туршлагаа хуваалцах, манайхан бас зөвлөгөө өгөх, манайхан бас асууж сонирхсан зүйлээ асуух. Ингээд хамтын түншлэгчээ болох ийм арга хэмжээ болох юм байна. Хамтын ажиллагааны идэвхжүүлж өгөх зайлшгүй шаардлага бий болж өгч штэ тий. Яг энэ салбар тий. Тэгэлгүй яг нөгөө тэгүр энэ байна өөрөө бас шинэ үйл ажиллагаа шинэ бол биш 2013 оноос хойш эхэлсэн үйл ажиллагаа өнөөдрийг хүртэл бол бас нилээд олон компаниуд одоо хамтын ажиллагааны энэ механизм руу ороод үр шимийг хүртээд за тэгээд нөгөөтэйгөр бас энэ кредит гэж хуваалцах энэ үйл ажиллагаа бол бас зохион байгуулагдаад ирсэн байгаа. Энэ маань үндсэндээ бол 15 салбарт одоо энэ хамтын ажиллагааны механизм маань ажиллах юм байгаа. Тухайлбал одоо эрчим хүчний салбар, за барилга, за зам тээвэр, аж үйлдвэр, за тэгээд хөдөө аж ахуйн салбар. За тэгээд энэ салбаруудад бол бүр наривчлаад нэг бүрчлэн тэг хүлэмжийн хин ялгарл ямар хэмжээгээр одоо бууруулж чадчихна. Тэр хэмжээгээр үйл ажиллагааны дэмжлэг бол илүү сайн хүртнэ гэсэн үг. Одоо өнгөрсөн хугацаанд бол эрчим хүчний салбарт илүү төлөвлөгөө ажилласан байна. Тухайлах юм бол нөгөө сэргээхт эрчим хүч. Нөгөөтөөр бас одоо манай нөгөө нам даралтын зуух гэж одоо бид ярьж хэлсэн шүү дээ. Тэрэнд бол хүлэмжийн хин ялгарлууд яг одоогийн байгаа технологиуд бас хайрцангуй өндөр ялгарулдаг. Одоо бохирдол бид үл мэлхнэ харддаг ш. Тэрийг
бүр наривчилсан шинэ технологиг шилжүүлж нэвтрүүлээд тэр зэрэг хуучмаараа байсан бол ямар ах вэ? Шинийг нэвтрүүлсэн ямар вэ гэдэг ялгаа заагийг гаргаж тэр хэмжээгээрээ бас хөрөнгө оруулалт авч амжилттай хэрэгжүүлээд байна. Одоо яг ингээд өнгөрсөн хугацаанд хийгдсэн тэр ажлаас харьцуулсан судалгаа ер нь хэрэг гарсан байдаг юм бэ? За байлгүй яах вэ? Өнгөрсөн одоо энэ Японы улсын энэ засгийн газрын энэ хөтөлбөр механизм байна. Зөвхөн Монгол улстай биш. Монгол улс хамгийн анх хамтаа ажиллахад гэрээнд гариусах зурсан орн гэдэг. Түүнээс хойш одоо 17 улс нэгдчихэд байна. Тэгэхээр өнөөдрийн хүртэл энэ JCM гэдэг энэ механизмын хүрээнд бол 22 мянган тон CO2 одоо дүүцхүүс хэмжээний кредитийг одоо ингэж тооцогдсон байдаг. Түүний 18 мянган тон CO2 та тэнцэх энэ кредитийг Монгол улсын төслүүд дангаараа авсан бол одоо энэ бас нэлээд амжилттай ажиллаж байгаа юм бас нэг гол үзүүлэлт нь харагдаж байгаа. Үндсэндээ бол бараг нийт одоо ажил хөрөнгө оруулалт энэ кредитний бол бараг 70-80% нь бол Монгол улсын энэ төслүүдэд орсон байх жишээтэй. Энэ маань нөгөө сэргийгт хэрчим хүч бидрүү хэлсэн тийм. Энэ хэд хэдэн нарны цахилгаан станцуудын төслүүдэд бол хамрагдсан байж байгаа. Одоогөр бол яг ингээд кредитэнд тооцогдоод энэ бүтц системд ингээд ажиллаж байгаа 5 төсөл амжилттай одоо кредит тооцогдоод үргэлжлээд явж байгаа. За энэ жилийн хувьд бол бас маргааш арга хэмжээнд бас танилцуулагдана. Хоёр төсөл одоо судалгааны явцад үндсэндээ бол энэ нөгөө процесс маань эхний ээлжинд Японы талдаа байгаль орчин Японы байгаль орчин ажилчлалын яам дээр Японы байгаль орчны яам дээр батлагддгийг. А тэгээд тэрэнд энэ төслийг одоо цааш нь ингээд судлаад модель болгоод цааш нь үргэлжлүүлээд явуулъя гэсэн нөхцөлд дараагийн ажил судалгаа тэнцүү бүр наривчлсан хэрэгжүүлэх ажил руугаа ордог. Өнөөдрийн байдлаар хоёр төсөл одоо тэр яг шалгуур үзүүлэлт хангаад ингээд явж байна. Жишээлх юм бол одоо Leaf-ийг одоо бид цахилгаан автсан юм байдаг тийм энэ Nissan компани, Монголын Monis компани одоо энэ хамтарч бас Монголд энэ цахилгаан автомашиныг нэвтрүүлэх үйлдвэрлэх. За тэгээд энэ такси нийтийн тээврт хэрэглэх замыг судалж байна. За хуучин аж үйлдвэрийн салбар гэж ирсэн одоо шинэ Coca-Cola компани гаргаж байгаа тэр хөлмжийн хий тэр энерги системэ технологи цэвэр технологи руу шилжүүлж байгалийн хилтэй тийм цэвэр технологи руу шилжүүлэх энэ процесс бас судлагдчих байна. За тэгээд маргааш бол мэтэж олон төслүүд танилцуулагдаж одоо хамтаа ажиллагаа нь бас өргөжнө гэж бодож байна. Одоогөр бол нэг 50 орчим аж ахуйн нэгж компаниуд бүртгэлээ хийгээд нөгөө талаас Японы талтаа бас уулзалтаа хийх гэж тоглогдсон байж байгаа. Ер нь оролцож байгаа аж ахуйн нэгжүүдийн одоо үйл ажиллагаа нь аль чиглэл рүү ер нь гол төлөв хандж байна? Японы засгийн газраас яг хөрөнгө оруулж байгаа байгууллагууд бол аль талд нь илүү хөрөнгө оруулахыг ер нь хүсэж байна вэ? Энэ өөрөө нөгөө механизмынхаа үндсэн нөгөө концепттэй холбоотой юм л да. Хөлмжийн ялгарл гэж яриад байгаа тийм. Тэр хэмжээгээр буурч байна. Тэр хэмжээгээр хөрөнгө оруулалт дэмжлэгийг авах гэдэг. Тэгэхээр яг манай Монгол улсын хэмжээнд бол хөлмжийн ялгарл хамгийн их хаана байдг вэ? Ямар салбарт байдг вэ гэхээр эрчим хүчний үйлдвэрлэл салбар. А нөгөө талд бас түүнтэй бараг дүүцхүүс хэмжээнд очиод байгаа хөдөө аж ахуйн салбар. Хөдөө аж ахуйн салбар одоо энэ бэлчээр одоо маш их хэмжээгээр шингэх хэвээр тэр үйл ажиллагаа бол бас алдагдаад энэ хэмжээнд бас нөлөө нэлээ үзүүлж байгаа. За маргааш хэдээс хэдэн цагийн хооронд болох вэ? Аж ахуйн нэгж байгууллагууд оролцох хүсэлтэй аж ахуйн нэгж байгууллагууд одоо дахин бүртгүүлэх боломж үзэл бий юу? За ямар ч байсан урьдчилсан байдлаар бол бүртгэл хийгдээд ингээд бүх зохион байгуулалт бол хангагдсан байж байгаа. Тийм манай энэ хамтсан кредит болгох механизмын нарийн бичгийн газар гэж байдаг. Японы талд хамтарсан. Манай яамны байгаль орчин уур амьсгалын сангийн дэргэд үйл ажиллагаа явуулдаг. Маргааш энэ 9-16 цагийн хооронд Кемпийский зочдуудын Алтай танхимд үйл ажиллагаа нь явагдаж хангагдсан. Ер нь үйл ажиллагаа бол 2 өдрийнх юм байна. Эхний өдөр бол энэ хамт ажиллагаа өргөжүүлэх үүднээс аж ахуй нэгж байгуулах үүсэл зориулад 2 дахь өдөр бол яг зөвхөн засгийн газрын төрийн байгууллагуудын хоорондын үйл ажиллагаагаа уйлдуулах, хамтарч илүү өргөжүүлэх, ахиц гаргах бодлогын шинжтэй ажлууд яригдах юм байна. За баярлалаа. Та өдрийн ярилцлага цагт уусч байна. Амжилт хүсье. За баярлалаа. Монголын үндэсний олон нийтийн телевиз зөвлөө хөтөлбөр үргэлжлэн үзэгч та бүхэндээ хүрч байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид Нис Улаанбаатар хотын гол гол зам дээр автомашины ачаал хэр байгаа тухай мэдээллийг хүргэж байгаа юм аа. Тэгэхээр замын хөдөлгөөний удирдлагын төвтэй холбогдъё.